Үзэгчдаа хүнд сүлд нэвтрүүлгээ хүргэж байна. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг санаачлан өрнүүлээд байгаа юм. За хөдөлгөөнийг 2022 оны 5 дугаар сараас эхлүүлсэн. За нийт 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөлөд байгаа юм а. За хөдөлгөө өрнүүлснээр нийт 19 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээр хангадаг болох зорилтыг дэвшүүлсэн. За ерөнхийлөгчийн хувьд үндэсний хөдөлгөөний хүрээнд өнгөрсөн 7 хоногт орон нутагт ажиллаад байна. За нийслэлийн сонгон хайрхан дүүргийн 21-р хорооны нутаг дэвсгэр дэх баялаг тахиа компани тахианы махны үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсан. За манай улсын хувьд өнөөгийн нөхцөл байдлыг авч үзвэл дотоодын үйлдвэрлэлээр тахианы махны нийт хэрэгцээний 2-3% нь хангаж байгаа юм. За жилд 22 мянган тонн тахианы мах импорт тулдаг. За баялаг тахиа компани хувьд л дотоодын хэрэгцээний 10% хангах боломжтой гэсэн тайлбарыг компани удирдлага нь өгч байна. За одоогоор бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлж эхлэх байгаа юм аа. За өнөөдөр үйлдвэр маань сарда 200 орчим тонн одоо тахианы мах дотоодын үйлдвэрлэл хүчин чадалтай. За энэ нь болохоор монголчуудын нийт хэрэглээний 10% хангаж байгаа. Бидний дунд хугацааны зорилт бол үйлдвэрлэлийнхээ хүчин чадлыг 5 дахин нэмэгдүүлэх гэж байгаа. Дараагийн 3 жилийн хугацаанд. Ингэснээр ямар ч байсан манай компани Монголын нийт тахианы махны 50% одоо хангана гэж байгаа. За мэдээж бас биднээс өөр бусад аж ахуйн нэгжүүд бас тахианы махны үйлдвэрлэл одоо эхлэх баах. Ингээд ямар ч байсан нэг 5 жилийн хугацаанд Монгол улс маань ядаж тахианыхаа махыг дотоодоосо 100% хангадаг болох одоо энэ боломжтой л гэж харж байгаа. За үүнд нь одоо бид бас өөртөөхөө тодорхой хувь нэмрийг оруулан ажиллаж байна. Хэдэн ажлын байр вэ? За яг одоогийн байдлаар бол 350 ажлын байр шинээр бий боллоо. Зөвхөн энэ нөгөө 240 мянган шууныхаа аж ахуйд. За тэгээд хүчин чадлаа 5 дахин нэмэгдүүлэхээр ерөнхийдөө 1000 гаруй одоо шинэ ажлын байр нэмэгдэнэ гэсэн үг. Ер нь хүнсний хувьсаар хөдөлгөөний хүрээнд арилжааны банкнаас хэдийн хэмжээний зээл авах хүсэлт гарсан шийдэгдсэн үү? За яг одоо үйлдвэрээ ашиглалтанд оруулах эхний хөрөнгө оруулалтыг бол бид бол хөрөнгийн зах зээлээс буюу иргэд олон нийтээс одоо хүүтэй хугацаатай одоо бонд тусгаж санхүүжүүлсэн. Банкнаас одоо өнөөдрийн байдлаар бол нэг төгрөгийн зээл аваагүй байна. За гэхдээ одоо энэ одоо иргэд олон нийтээс татан төлбөрлөж байгаа одоо санхүүжилт маань нэлээд хүү өндөр. Одоо бидэнд ирж байгаа одоо санхүүгийн ачаалал бол нэлээд өндөр байгаа. За харин энэ хүнсний хувьсгалын хүрээнд одоо 5 орчим тэрбум төгрөгийг одоо хөнгөлөлтөөр нөхцлөөр авах энэ одоо боломж нь нээгдэж байна. За энэ бол бидэнд одоо нэлээд одоо ачааллыг мань бууруулж өгөх тийм ээ. Нэг амьсгаа авах энэ боломжийг одоо олгоно гэж харж байгаа. За баялаг тахиа компани үйлдвэрийн хүчин чадлын хувьд сард 240 мянган тахиа үржүүлэх боломжтой. За цагт 3 мянган шувуун ядлах, махыг нь ангилан боловсруулах, савлах, хадгалах боломжийг бүрдүүлсэн байна. За нийт 5 жилийн хугацаанд дотоодын тахианы махны хэрэгцээний 50% хангах боломж бүрднэ гэж компани удирдлага нь тайлбарлаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд Сэлэн аймгийн Баянгол сумын нутагдах Бялхам Ивэл компани үйл ажиллагаатай мөн танилцсан. Хүлэмжийн аж ахуй эрхэлдэг мөн задгаа талбайд хүнсний ногоо тариалж байна. За нийт 30 нэр төрлийн одоо жимс ногоо тариалдаг байна. Тугайлбал чихэрлэг төмс, навчат ногоо, усан үзэм тариалж байна. За мөн тарвс, үрлэн помидор, өргөс тэмх, чинжүү, кимчи байцаа, эрдэн шиш ногоон сонгоноос эхлээд нийт 10-аад нэр төрлийн нарийн ногоо тариалж байгаа юм а. За мөн туршилтаар цагаан будаа тарьсан за Монголын одоо дөрвөн бүс нутагт цагаан будаа тарих боломжтой гэдэг нь тогтоогдсон гэж компани удирдлага нь хэлж байна. Монгол газар том штэ тий. Тэр дотор хідэн газар нь болно. Ургуулж болно. Цахны дөрүүлж юм. Тий, цахны ургуулж юм. Ховд. Ховд булган сум. Нар сэтэ боро бахгүй ус их бай. Сэлэнгийн зүүн буруу. Зүүн буруу болно. Сэлэнгийн зүүн. Тий. Тий. За Монгол маллинг тичэл хийхээр хамгийн хичүү асуудал нь Монгол бахгүй юм энэ. Эрдэн шиши. Ургуулж чадахгүй. Харин энийг манай ургуулсан. Сүм. Энэгээр ухр, тахиа, гахэний маллинг тичэл хийж болно энэ юм. Яах вэ? Сайн тийм 40% импорт энэ байхгүй. Энийг Монгол урчиж байгаа.
За ингээл нөгөө дахааны хол гахааны хол ч гараад ирчихсэн. Энэгээр талх байрч болон хүн идэж болон мал идүүлж болон энийг нь яг жигнэт иддэг арилын шиши амар сахар өндөр. Энийг хүмүүс энэ амт мэддэг бол салчиж чадахгүй болон. Одоо монгол хүмүүс мэддэг болж байна. Вакуум утанд хийсэн хятад арилын шиши хэрэгэлдэг шүү дээ тий. Харин хятад одоо хэрэггүй. Энийг тарих бол болон. Энэ жил манай энэг ургуулсан дундгови, өмөнгови, ташинчлэнг, хобдболган янз янз газар судалсан. Говь газар руу том амар хамгийн гоё амттай. Монголчуудын хувьд одоогоос 800 жилийн өмнө тарвс тарж байсан. За тухайн үед солонгосчууд Монголоос тарвсны үр авч байсан тухай түүхэн баримт бий. Тэр сортын үрээр Монголын нутагт тарайлт хийж байна гэж Ким Сон Чон тайлбарлаж байна. За Монголын газрын хөрсөнд нийт 100 төрлийн хүнсний ногоо тарайлах боломжтой. За хөдөлмөрлөж чадвал ямар төрлийн ногоо урах боломж үе гэсэн тайлбарыг ч одоо компани удирдлага өгч байна. За хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны мэдээллээс үзвэл одоогоор улсын хэмжээнд ургах цураалтын ажил эхэлсэн байна. За энэ жил нийт 369 мянган га талбад тарайлт хийсэн. За урьдчилсан балансаар бол нийт 510 мянган тонн ургах цавах боломжтой гэж салбарын яамныхан тооцож байгаа юм. За Улаанбуудаа хураалтын явц одоогоор 5-6% байна. За өнгөрсөн хугацаанд бодлогын зарим зохицуултууд хийсэн гэсэн тайлбарыг хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамныхан өгч байна. За нийт 1800 аж ахуй нэгжид 450 тэрбум төгрөгийн зээлийг арилжааны банкудаар дамжуулан олгосон байна. За мөн татварын хөнгөлт чөлөөлтийн зохицуултыг зарим хүрээнд хийсэн. За агуулах сав бэлтгэх техник тоног төхөөрөмжийн нийлүүлэлтийн чиглэлд бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлсэн гэсэн тайлбарыг салбарын яамныхан өгч байна. За харин тарайлчдын хувьд бас зарим талын бэрхшээл сорилттой тулгарч байна. За өнгөрсөн 9-р сард 7 хоногийн туршид хур бороотой байсан. За харин сүүлийн өдрүүдэд нарлаг тогтун байна. За хэрвээ 10-р сард цагаагаар хүндрээгүй нөхцөлд ургацаа цаг хугацаанд нь хураах боломжтой гэж одоо салбарын мэргэжилтнүүд үзэж байгаа юм аа. Манайх бол 2015 оноос эхэлж энэ жил 9-р жилдээ тариатарж байгаа. Нийт 2120 га эргэлтийн талбайтай. Энэ жилийн хувьд бол 1200 га Улаанбуудаа 400 орчим га тосны ургамал тариалсан. Тий. За яг энэ баригад тойроод манай талбайнууд байд. Энэ уулыг тойроод 1200 га. А 460 га нь хөшөөтийн даваа шүү дээ. Хөшөөтийн давааны наадт 460 га. А сумын төвийн хажууд 460 га талбайтай. Тэгвэл гурван хэсэг газар сумын төвдөр нэг өтөрмийн талбайтай баригадтай. За энд манай баригад одоо эндээс харагдчихээн. Нэг 1000 тонн үр бодаа хадгалах савтай. За нэг 300 тонн бодаа хөвтэй агуулах татгалчдгийг. Тий. Ингээд нэг нийтдээ нэг 1300 тонн бодаа хадгалах юм нөөц савтай. Тий. Тэгээд энэ жилийн хувьд бол одоо уулын тариа сайхан ургасан. Сүүлийн тооны бороо энэ өглөө орны сэрүүн бас хяруу бас унсан. Энэ байдал бас энэ тариа бутанд бас нийлийн хүн дээр тарилж нийлийн хүн дээр тусах ийм байдалтай байгаа. Баатар бараг чараа их байна уу? Одоо нэг хэд хоног арай гайг болох бах. Тэгээд эргээд бас муухарна гэсэн бас мэдээтэй шүү. 10 гаруй хоног бол уй уй ороороо олон хоног орчлоо шүү. Энд чинь бас та жинхэнэ тарилж тийвэл хатуу хэд байдал жоох амар болж байна та тийм үү? Тай бацаа борлуулсан шүү дээ. Тэгэнт. Тий. Манайх бол ерөнхийдөө нэг 3 компантай. За. Одоо нэг бороо цас орохгүй бол нэг 12-оос 14 хоногт бол хураагад дуусчихна тий. Одоо тэгвэл техник хүчин чадал ажиллах цаас сэрцэхгүй тий. Тий. Өдөр нэг 100-120 га явах хүчин чадалтай манайх тий. Тэгэхэд бол нэг 1200 га бол 10-аас 12 хоногт авчна. Манай сум бол 22,000 га эргэлтийн талбайтай. 10,000 га газар тарьсан байгаа. Тарины одоо ерөнхий болцол сайн. А яг нь хүндрэлтэй юмнууд байна. Энэ одоо намар их олон хоног үргэлжилсэн бороо орсон учраас тариа хураалт нь жоохон хүндрэл үүсэж байгаа юмнууд байна. Ялангуяа ангилчсан талбайнуудад бол бас жоохон тийм дороосоо урах. Гэхдээ ерөнхийдөө гайгүй хантай.
нуруутай гэж ойлгож байна. Одоо энэ та бидний зогсож байгаа талбай Атар 2 дугаар айнаар 1977 онд Сэлэнгэ аймгийн үйл нэгдэл цагаан толгойн бурхалтын санг ажиллуу тасгтай нийлж бурхалтын санг ажиллуу байгуулагдсан. Энэ одоо 77 онд яхад би тоо утгач яран хэлж ирсэн. Энэ жил одоо та нар үзлээ. Баргаагаас 40-өстэй центр авах. Энэ бол мундаг үзүүлэлт байна. Их сайхан байна. Энэ жил хорроо сайтай. Зүгээр яг уу тарэ хураалтанд жоохон хүндрэлтэй юм бол байгаа юм байна. Энд болоод тийм цагаагарын жижигэн отог юм байдаг шүү дээ. Миний хувьд бол олон жил тарэ тарьж, олон жил тарэний хайж байж зогсны хувьд бол би энэ бол нэг одоо яахгүй хүндрэл гэж ойлгохгүй байна. Одоо ингээд нар сайхан ивэгээд сайхан байвал хугацаа биднэрт байна. Хамгийн гол хунц мундаг энэ одоо Тосоо Баатар олон жилийн тариа тарьсан нөхцөлөөр бараг 40-өстэй шахах уу, бараг 40-өстэйс авах бах. Ийм л байна. Манай сумын хувьд бол энэ жил урах сүүлийн хэдэн жил аваагүй өндөр ус авнаа. Энд одоо өтөрмөө танилцуулахад нэг 2250 тооны 2 том савтай, энэ үрийн зорилттой 100-ийн 3 савтай ийм манай нэг өтөрм байгаа юм. Энд энэ жил энэ багт болохоор нэг 2000 гаруй гад Улаанбаатар 1000 орчим гад арабс тарсан байгаа. Тосны ургамал. Тэгээд одоо чадвал одоо энэ 7 өдрийн за зэрэг 7 өдрийн ихээр одоо урс суралтанд Улаанбаатар урс суралтанд энд орох бах. Амрын орой орсон бороонд бас нэлээ бас дэвтэж ингэж одоо сөрөг нөлөө үзүүлж байгаа юм байгаа. Тэгтээ бол болцоод гүйдсэн учраас ямар ч сан 10 сарын 20 гэхэд бол хурааж дууснаа. Тэр булган аймгийнхаа хэмжээгээр бид бол нэг 50 сая тонн ургац хурааж авахар мэтэл хангаад ер нь 10% нь бол хураагаа татсан ингээд явж байгаа юм байна. За хот өндөр сумын 22 сая гаагад талбай нь ер нь бол 9900 нь тарьчихсан. Ер нь эргэлтийн талбайгаа бол 100% ашигладаг ийм газар. Тэгээ энэ одоо яг манай энэ хөндөд болохоор бол За олон бас жил тариа тарьж байна да. Тэгээд ер нь бол ургац их өндөр байдаг. Ажиллах хүчний асуудлууд гарч ирж байгаа. Тэгээд өнгөрсөн 3 өдрийн сая зэрэг оролтоноор бас энэ нөхцөл байдлаа уйлдуулад бит танилцуулга оруулад за газар тариалангийн үйлдвэрт ажиллаж байгаа уйтан одоо цэргийн албаа ах сонсогчдын ажиллах хугацааг 14-15-20 хоногор сунгах юм сэнсрийн тэмдэглэл гаргасан байгаа. Энэ үрэндээ бид бас намрынхаа ажлыг нугалж авахар ингээд төлөвлөлт ажиллаж байна. Тэр хүнсний төмс хүнсний ногооны одоо хангамжийг дотоод та одоо бид тарьж ургуулад хурааж авах юм бол боломж нөхцөл бол байна гэдэг нь харагдчихээн. А тэгэхдээ хамгийн гол асуудлууд энэ агуулах замны зоор агуулахын асуудал байгаа. Бид одоо өнгөрсөн жилийн түвшинд 60 гаруй тал орчим хүн л одоо ангах хэмжээний агуулгатай байгаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөний хүрээнд бид улсын хэмжээнд одоо зоор агуулгын хэмжээг 55 сая тонноор нэмэгдүүлэх гэсэн юм зорилт төвшүүлсэн. За ингээд үүнтэй холбоотойгоор өнгөрсөн одоо 2023 оны төсөвт бас тодорхой хэмжээний хүүгийн татас хэлбэрээр мөнгө тавьж банкны зээлийн хөсөлд гарч ийн аж ахуйн нэгжүүд маань энэ долбогдод бас тодорхой хэмжээнд өөрсдийнхөө төвшөнд агуулах савныхаа багтаамжийг бас нэмэгдүүлэх чиглэлд ажиллаж байгаа. Будааны үнийг бол яамх тодорхой таахгүй. Энэ бол зах зээлийн хажамаар гурилын үлдэлт тариалж хорондоо тохирч ингэ үнийг тогтооно. Яамны хувьд бол нэг хөдөө аж ахуй дэмжих сан буюу хуучнаар одоогийн корпорац гэж байгаа эндээс бол ахуйдааныхаа үнийг бол гаргасан байгаа. Тэр нь бол одоо 4 дугаар зэрэгллийн будаахад өнгөрсөн намар 880 авчихсан бол энэ жил 920-аар авахар бол үн гаргасан. 3 дугаар зэрэгллийн будаа бол өнгөрсөн жил чинь 940 байсан, энэ жил сая төгрөгөөр ингэж одоо үнийг ерөөхдөө хөдөө аж ахуй дэмжих сангаас бол энэ бол хоорондын тооцоонд авах тарилжтаас сан одоо хоорондын тооцоонд авах юм үн. Тэрнээс явал хатуу үн бишээ. Мөн одоо хөдөө аж ахуйн корпорац уу хуучнаар сан бол 100 км-ийн улаан бодоон тээврийн зардыг бас хариуцж байгаа. Дээрээс нь одоо урамшуулыг одоо олгоно тарилжтаа. За харин Орхон аймгийн Жаргаланд сумын Орхон тариа компанийхны хувьд 20 гаруй жил үйл ажиллагаа явуулж байна. За энэ удаа нэг гаагаас 40-с 50 центнер ургац авах боломж үүрсэн гэж компани удирдлага нь хэлж байна. За ургац сураалтын ажил эхэлсэн, буудаага гурилын үйлдвэрт нийлүүлж эхлээд байна. За харин өтөрмийн талбайгаа хамгаалж өнгөрсөн хугацаанд ойжуулт хийсэн, за мөн ажилчдынхаа ая тухтай байх нөхцөлийг хангаж цэцэрлэгжүүлэлт хийсэн талбай орчноо тогтчулсан байна. Ажилчид 5 тухтай орчинд бас нэг
сэтгэл хангалуун ажиллах боломжийг бүрдүүлэх гэж ингэж зүтгэсэн. Ямар ч гэсэн бид нар ажиллаа бол нэлийн сайн хийж яваа. Тэгээ цэцэрлэгчүүдийг бол их сайн хийж байгаа. А ер нь манай энэ хашаан дотор нэг 3000 гар мод байгаа. А цэцэрганд ихэд нэг га талбайд 1000 гар цэцэрган байгаа. Тэгээ жимсний нэг бараг 20 төрлийн мод бот сүвнүүд байгаа. Дандаа жимсээ өөрсдөө хурааж иддэг. Тийм тэгээд одоо энэ ойжуулт цэцэрлэгжүүлт хийснээр өтермийн талбай бол одоо харьцангуй шороо байхдаа орчин өөр өнөөс тийм шүү дээ. Ер нь ингээд одоо ингээд мод тарсан газраар явхлаар ингээд нөгөө нэг намган дээр явах бамгандаг шүү дээ тий. Яг тиймэрхүү болчихдог байхгүй. Хөрс чинь өөрөө дээшээ усаа татаад манай энэ газар бол шар шороотой байсан. Анх битэр ингээд мод тарж хат. А одоо бол ингээд хаач ухсан хөрөн бор шороо гарч ирдэг. Тэгэхээр ерөөс энэ хөрсний бүтцийг маш сайн сайжруулж идэг. Мод чинь өөрөө бүх ус шимтжэлийг татаж авч идэг. Ингээд байга ургамал одоо ингээд энэ тентгүү ганцсан байхад манай холноо ногоноор байж байгаа байхгүй. За Монгол Улсын эрхлэлчийн санаачилсан хүнсний агамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн одоо өнөөдөр хүнсний хувьсгал болон одоо улам өргөжж байна. Энэ хөдөлгөөн эхлээд бол одоо жил 6 сар болж байна. За энэ хугацаанд бол одоо сая 4 сарын 1-ээс одоо баг хүйтэй урт хугацаатай зээл олголт эхэлсэн явж байна. Одоогийн байдлаар 450 одоо 450 гаруй тэрбум төгрөгийн зээл гарцсан. За мал аж ахуйн салбар руу бол 27 тэрбум орчим төгрөг зээл гарсан. Газар тариаланд бол 160 хүнс үйлдвэрлэл рүү болохоор 170 орчим тэрбум төгрөгийн зээл гарцсан. Зээл авсан аж ахуйн нэгжүүд байна. Өнөөдөр тооны төхөөрөмжөө шинжилсэн, тариалынхаа талбайг нэмэгдүүлсэн, мал аж ахуйн үйлдэлд одоо өдөрлөө нэмэгдүүлсэн. Ингээд үр дүн их сайхан байна. Энэ үр дүнгүүдтэй Монгол Улсын ерөнхийлөгч ингээд танилцаад одоо энэ хүмүүс юмаа танилцуулахдаа одоо баг өөрийнх нь одоо баг нүдээс л мэдгэж штэ тийм ээ. Тэгээд гал энэ нэгэд компани аж ахуй өргөжинд хэлэхээс гадна хүнсний хагамж аюулгүй байдлыг шийдэхээс гадна ажилчлалынхаа нийгмийн асуудлыг бас сайхан шийдэж байгаа нь бас үнэхээр таалагдлаа. Одоо ингээд саяшаа ороход бол одоо ингээд басын, саун, дүүш одоо ингээд ажилчдын альжаал тайлах өрөө амрах өрөө одоо бүх юм ингээ шийдэд өгчхөр одоо мэдээж одоо гэр бүлээр хөдөө орнот ажиллаж байгаа энэ одоо хүмүүсийн нийгмийн асуудлыг давхар шийдэд явуу гэдэг нь одоо энд одоо бас хонцлог харагдж байна л та. Тэгэхээр энэ хүнсний хөвслийн мөрдөн бол олон талаараа ачлуугтай гарч байна гэж харж байна. За цаашид тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд тарайлангийн талбаануудыг тойруулан ойжуулт хийх санаачилгыг улс даяар ажил хэрэг болгох нь зөв юм а гэж орхон тариа компанийн хилж байна. За харин Булган аймгийн Хутаг Өндөр суманд Занаду Аразурбак компанийнхны хувьд Үхрийн Перми аж ахуй эрхэлж байна. За эднийг 2011 оноос ажиллаа эхлүүлсэн. За бэлчээрийн болон эрчимдсэн мал аж ахуйг хослуулж байгаа юм. За махны чиглэлийн үхрийн оо эрчимдсэн аж ахуй эрхэлдэг өдөрт 10 үхэр нядлах хүчин чадалтай гэж компани төлөөллүүд хэлж байна. За мөн тэжээлийн ургамал тарьдаг. За харин малчид фермерүүд хамтран ажилласнаар махны экспортыг нэмэгдүүлэх нөөц боломж үү. Үүнд бэлчээр хамгааллын асуудал чухал гэдгийг ч сануулж байна. За тарайланчдын хувьд бол малчидтаа бас хоорондын зөрчилтэй асуудлууд үүсдэг. За өнгөрсөн хугацаанд одоо тарайлангийн талбайгаа хамгаалж тодорхой хэмжээнд хашаажуулт хийсэн. За тарайлангийн бүс нутгийн тухай засгийн газрын тогтоол бүрэн хэрэгжихгүй байна. За тиймээс цаашд одоо бие даасан хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлага бий гэдгийг ч салбарын мэрэгжилтнүүд болон зарим албаныхны төлөөлөл сануулж байгаа юм. За Монгол Улсын ерөнхийлөгчийн хувьд хүнсний аюулгүй байдал бол улс орны тусгаар тогтнолын нэг гол баталгаа тулгуур зөвлөмөн гэсэн байр суурьтай байна. За цаашид хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг үргэлжлүүлэх юм аа. За үзэгч та бүхэнд сүл хөтөлбөрөөр хүргэлээ.